шатрын сонирхогч үзэгчтэй. Монголын шатрын холбооны багийн лиг тэмцээн амжилттай явагдаж байна. За одоогийн байдлаар ГГ11 76 оноогоор 1-р байр, 2-р байранд Стенец 1 60 оноогоор, 3-р байранд АБЧС 58 оноотой, 4-р байранд ГАЮ 55 оноотой, 5-р байранд Шадар 3 зэрэг 51 оноотой эхний 5 байранд амжилттай өрсөлдөж байна. За байрлал гараад ирлээ. Өргийн тайлбараа хий. За энэ Сицил хамгаалтын Челябинскийн хувилбар. За G4H4-оор хүүг довтлдог ийм жигүүрийн довтлогоо явагдаж байна. Ган эрдэнэ цагаанаар нэлээд довтлогоонтой явж байна. Хараас буулган хаан тоглож байгаа юм байна. За тэр морь D5 руу ордог тэр орсон E6-гийн тэмээгээр сольчлоо. За энэ D3-ын тэмээгээр H7 руу энэ ED гэж ицснээр D3-ын тэмээгээр энэ H7 буудлал руу айхтар довтлооны шугам нээгдчихлээ. За ер нь бол энэ H4 G5-ийн хүүгээр айхтар довтлогоон үүсдэгэ. Энэ довтлогооноо бол орцсон байна. За харын талаас сөрөг тоглолт юу байгаа юм бэ гэж. За ер нь энэ C шугам. За C шугамыг бол Сицил гараан дээр бол одоо амин шугам, амьдралын шугамаа гэдэг Сицилийн мэрэгжилтэнгүүд нэрлэлсэн байдаг. За тэр яг тэр үгээрээ одоо тэрэг C8 дээр тавьчихсан байна. Харын гол тоглолт бол C шугамаар явагдана. Мөн дээр нь B5 A5-аар AB-гийн хүүгээр бол довтлогоо хийж за ноён хамгаалж байгаа энэ 2 дугаар шугамн дээр явж байгаа А, Б, С-гийн хүүнүүдийг бол устгах. Тэгээд ноён руу довтлох. За харын тоглолтын төлөвлөгөө бол тийм байгаа. За энэ ямар хурдан боднууд их солигдоод төгсгөл рүү орчих юм бол цагааны довтлогоон зогсоод хар нь илүү болчдөг. Сицил хамгаалтын одоо хамгийн нэг гайхамшигтай тал нь бол төгсгөлдөө ингээ үлдчихтэйгээ зэрэг бод солигдох тусам харынх нь байрал сайжраад идэг. Тийм учраас цагаанаас тоглож байгаа хүн бол олон бодтой байгаа дээр амжиж довтлогооноо хийхгүй бол хожигдох талтай. За одоогийн байдлаар бол довтлогоон бол зогсоогүй. G5 ингээд D8 E7-гийн тэмээгээр зогсоочод байгаа юм байна. H5 төрөх юм бол энэ суулаа. За тэгэхээр одоо гарцаагүй одоо араас нь тэргээр дэмжиж байж. За энэ довтлж байгаа хүү рүү F6 гэдэг үдөөсөн. За F шугам Монголгож бэрсрүүн цохилт өгсөн юм байна. За энэ ингээд H7 дээр нь мад өрөөд зайлчлаа. Тэгэхээр бол F-G идэх боломж байхгүй. H7 дээр мадтай байна. Одоо бол F5 G6-гийн аль нэг нь. За G6-гаа хийгээд H7-гийн мадыг хамгаалчлаа. За гэхдээ энэ бол сайн нүдлүүд биш ээ. Одоо GF идээд тэр E7-гийн тэмээрээ довтлж байна тэр. За одоо энэ E6 дээр ийм онгорхой буудлал үүссэн. Ийм буудлыг нээлттэй шугамн дээр ингээд D5-аас хүү ингээд E6-гийн буудлыг янзсан. Ийм буудлыг бол мэрэгжилтэнгүүд бол форфост гэж нэрлэдэг. Энэ буудлал дээр морь тэмээ дээр очиж суудаг. За ийм буудлал үүсгэсэн бол нөгөө цагаан талдаа одоо давуу байх нэг хүчин зүйлийг өгчөж байгаа юм. Болж игэл одоо ийм буудлыг үүсгэхгүй байх хэрэгтэй. Тэгэд ийм буудлал үүсгэсэн анхны шалтгаан бол энэ F6 руу төрдөг явдал. Ер нь ноён руу довтлоод байхад ноёноо хамгаалж байгаа хүмүүдээ урагшин төрж ноёны хамгаалтыг сулруулж байгаа нь өөрөө бүр стратегийн алдаа болж өсөж байгаа юм. За тийм учраас тоглолт бол цагааны талд тоглолтын санаачлах ирсэн байна. Одоо энэ H5-аар ингээд задлаад ноён бол үндсэндээ бол энэ ноён шалдан ноён болж хуурнаа. Тэгээд бэрс дээрүүдээр тавьж байгаад энэ хөлгийн голын энэ хар сигналаар энэ H8 дээр мадны сэтгтэй. Ерөнхийдөө цагаан бол хожилд ойртож явнаа. Тэгээд цаг нь илүү юм байна. Энэ харын цаг бол за ингээ хүнд байдалд орцсон. Хүнд байдалд орохоо бол яаж хийвэх тэгээд зэрэг F6 нүдлээс боллоо шүү дээ. Тэгэхээр довтлогоо ирж хахад ер нь бол довтлооны сөрөг довтлооноор зогсоодог тийм тоглолтын арга байдаг. Гэхдээ энэ тохиолдолд бол тэр биш ээ. Ноён айхтар сулрлаа. За энэ бол төр зур ингээд хамгаалт хийж гин. Яг энэ G5 дээр дугуулж идэх гэж байгаа юм байна. Гэхдээ
энэ G5 хөөгөөд ерөөсөө ааш тав руу ингээд төрчихээр за нэг төр зуур энэ дээр тэрэг ирэх юм. Тэрэг нь дараас одоо бараг ааш тав түрээд ааш G идээд ийшээ ааш шугамар онгоолгоод ааш шугамар довтлоход бол мад хийх боломжтой. Гэтэ одоо цагаанаас тоглож байгаа цагааны тал бол жоохон хаширлаад ааш таваа төрөхгүй байгаа юм. Ноён бэнийг зайлж хагаад ааш тав төрж магадгүй. За ган эрдний үед бол тийм тогтолгоон баг. Ааш тав түрээд тэгээд ааш G идээд тэгээд ааш 8 дээр ааш шугамар мадлах тийм тогтолгоон баг. За Булган хааныг бол би шүүмжлэх гэж энэ F6-гийн нүдлийг л хийхгүй байж тээ. Тэгсэн бол ийм айхтар одоо дарамттай ноён руугаа довтлуулсан юм байрлалд бол хараахан орчихгүй байсан. За тэгж जैन тэр ноёноо бэнийг зайлж хагаад одоо ааш таваа төрөх гээд бэлтгэл хийчихлээ. Зайлгүй төрөхөөр энэ дээр нэг дуглаатай байсан. Бэрсээ сул тавиад өгчлөө. За энэ ингэж цагт орохдогоо зэрэг ингээд ийм бүдүүлэг алдаанууд хийдгээ. Энэ бол сандарсан байдал үзэгдэж байна. Тэгэхээр бол сандрахгүй байх гэдэг бол бас нэг айхтар чанар байх нь шүү дээ. Хэдийгээр цаг байгаа ч гэсэн аль болохоор сандрахгүй тайван тоглолт явуулах хэрэгтэй. За энэ сандарна гэдэг үзүүлэлт бол гэхдээ ер нь маш олон өрөг дээр олон тоглогч дээр харагддаг. Тэгэхээр аль болохоор ийм бага секундтэй байгаа ч гэсэн сандрахгүй байх хэрэгтэй. Сая бол бэрс сул алдчихлаа. За дараагийн өрөг. За D4 мөр F3. За энэ хуучин энтэг хамгаалт руу ороод явчлаа. Хуучин энтэг хамгаалтын тэмээ G2-той хувилбар. За энэ тэмээ F5. Номын эрдэнэ цагаан ган эрдэнэ хараас тоглож байгаа. За хуучин энтэг хамгаалтын нэг ийм хувилбар. За мөр G5-тай ийм хувилбар. Мөр тэр за энэ бас нэг цагаан талаас бол би нэг сайн хувилбар гэж хэлэхгүй л байна. Мөр ингээд ер нь бол боднуудыг аль болохоор хөлгийн төвд тоглолт явуулж явах хэрэгтэй. Ааш хуруу дээр очсон мөр бол тоглолтоос нэлээд хөндөрцөл мөд тоглолтод орох уу? За ороход 1-2 нүүдэл хэрэгтэй. Тэр нүүдлийнхаа тоогоор бол одоо темп алддаг, нүүдэл алддаг, ээлж алддаг. Тэр хооронд харын тал нь бол одоо бод хөллүүлэх шөө өөрт ашигтай нүүдлүүдийг хийх юм боломж хар талдаа өгчөж байгаамаа. За нэг ийм мөр E5 гэдэг нь 5 гээд E5-аар C6 дээр морио байрлууллаа. За тэмээгээ хөллөх гэсэн юм байна. Тэмээ E6 хөлжлөө. За энэ ийм стандартын байр. Энд хүү алдчихдаг нь энэ А6 дээр ингээд хүү алдчихлаа. За албаар өгсөн тийм юм уу? За яг ааш шугамар довтлох бас үндэс бий. Тэгтээ за ингэж идээд за тийм юм байна. Тэгээ тэрэг ааш 8-аар довтлохж санаатаагаар хүүгөө өгсөн байж болно. За тэгтээ бол нэг онц аюултай довтлогоон бол ноён цагааны ноёнд бол үүсэхгүй байна. За энэ ерөнхийдөө бол энэ цагаан бол давуу байдалтай. Зүгээр л одоо хүү алдсан ийм л байрлал үүсчих шиг бол одоо за энэ F3 дээр нэг тийм цохилт байгаад байгаа юм байна. F1-ийн тэрэг зайлах юм бол F3 дээрээ цохилттой. Гэхдээ айл бол F3 энэ C8-ийн тэргээр энэ C1-ийн тэргийг ийдсэн тохиолдолд бэрсээрээ ухраад идчих боломжтой. За энд дахиад C шугамын төлөө өрсөлдөө явагдаж байна. Энэ ацхаарлгүйгээр ингээд хүч алдчихлаа. Сая F4 бэрс F4 нүүдэл бол энэ нөгөө зориггүй тийм нүүдэл байсан. За тэгэхээр нөгөө нүүдэл бүр зоригтой байх хэвээр. Тэнд бэрс F ингээд хүч алдсан. За ингээд тэрэг тэмээний төгсгөлд бол энэ бол хар амархан хоцчих баха. Ягаад гэвэл нэг айхтар сөрөг тоглолт харагдахгүй байгаа дээр. За гэвч одоо цаг ямар байгаа вэ? Цаг бол яагаачгүй байна. 2 минут 34 секунд.
За номын эрдэнэ мастер ингээд хүчээ алддаг дунд таагүй юм боллоо. За Е-гийн шугам. За энэ айхтар шугам ингээ онгойлгочтой хараас бас алдаа хийж байна. Гэхдээ 7 дугаар шугамаа хамгаалчаад байхад бол нэгч аюул байхгүй маань. Энэ 7 дугаар шугам дээр бирс ирэхээс өмнө тэрийг цээдлоо гэд 7 дугаар шугамаа хамгаалчих юм бол за бирс 8 дугаар шугам дээр ирж болно. Ирээд одоохондоо бол нэг аюул харагдахгүй байна. За нөгөө талаас энэ бирс бол мөн нөгөө энэ бол бирс тийм бирс тэрэгний төгсгөл шүү. Энэ 7 дугаар тэр одоо энэ 2 ба 7 дугаар шугамыг аваа гэсэн алтан дүрэн байгаад идэг. Энэ 7 дугаар шугамын дээр нь очих юм бол үндсэндээ бол хар. За энд нэг жоохон төвхтэй ийм хүүм үйдэх гээд ийм байдал үүсэж байна. Гэхдээ бирсэв 5 хэрэлдчихлээ. За шалаад тэнд хүү уцаага авчлаа. За энэ баг мад болох байлгүй дээ. Ноёны ард талд бол хөлгийн ард тал руу гарчлаа. Одоо бирс F3-аар очиход эндээс шалаад бас нэг дандаа байгаа юм байна. Тэр дандаага яах хэвтэй. Ингээ шугамаа авчих хэрэгтэй дээ. Тэр Е шугамаа авчгаад энэ дээр шалуулахгүй байх хэрэгтэй. Энэ Е7 буудлыг л хамгаалах хэрэгтэй байна харын тал. Тэгэх юм бол за бирс F5-аар ингэж хамгаалаад шагналт нь ийшээ орохоор бас араас нь шаглаад байх юм болоо да. Бирс Е2 гэж сайхан үдлээ шүү дээ. Тэгээ энэ Е7 буудлаа хамгаалчих юм бол эндээс шалаад бол бас дандаа үүсэх гээд байгаа юм байна. За ийм олон минут 30 хэдэн секундтэй хүн бол 50 бодож байгаад энэ дээрээс бол амархан хожил төрчих бах. За энэ 2 дугаар шугам дээр нь тавиад бас за энийг нэг дандаа байгаад байгаа юм. Тэр дандаанаас л аргалах хэрэгтэй. Бодож байна. Энэ аргагүй ийм сайхан хожигдсон шатрыг бол ийм их цагтаа хүн бол 50 хүн бодож байгаа. Тэгээд хожлынхоо нүдлийг хийчих хэрэгтэй байна да. За номын өрдний зүгээс бол сайхан тоглолт явуулсангүй. Гараан дээр анх эхлээд хүү алдсан. За тэр түрүү чи ярьж ирсэн энэ бирс F3 нүдэл сайн үдлээ. За шагалсан. За ингээд энэ шагалхт нь ийшээ цухтах юм бол энэ дээр мадтай байх шүү дээ хөөе. Ноён H5 G4 гэж цухтаа гэсэн болтой. Тэгэх юм бол энд шагалсан бирс чи энэ дээрээс мадтай. За энэ ингээд дандаанд орчлоо. Хайрын сайхан хожил. Энэ дандаанд орцсон. Дандаанаас гарах гэж зүхтаах юм бол нааш хуруу дээр мадтай. За ийм. За одоо энэ түргэн тоглолтын онцлог ийм байдгаа. Энэ богино хугацаанд одоо илэрхий хоцсон байрлал боловч яг тэрүүхэн үедээ тийм төвхтэй шийдвэр гаргахад их төвхтэй байсан. За түрүүнд хэлжсэн богино хугацаанд хариуцлагатай шийдвэр гаргахыг шаарддаг тийм ур чадвар шаардаад байдаг. Тэрний нэг нь бол сая энэ байрлал дээр бол харагдлаа. За энэ одоо ямар гараанаас үүссэн. За C4 дээр тэргийг идчихлээ. Тэрэг солигдлаа. За хар нь бол давуу юм байна. Шууд ягаад гэвэл тэр А шугамн дээр А5 сая төрж байгаа хүү бол бирс гарах хүү байна. Өшөө тэр хүн энэ G7-гийн тэмээний дэмжлэгтэйгээр энэ хүүчний А1 дээр бирс гарах юм. Тэр буудлыг энэ тэмээгээр дэмжиж байгаа юм. За ер нь бол ийм тоглолт юм. Энэ бол стандартын тоглолт явагдаж байна. Хүүгээ алсын нүргүү хүү бол одоо хожих аргуудын нэг, хожих байрлалуудын нэг, алсын нүргүү хүү. Тэр хүүгээ бол энэ тэмээгээ хамгаалж байгаа G7-гийн тэмээгээр бирс гарахт нь бол дэмжнэ. Амьдлал хараас баасан сүрэн сайн тоглож байгаа юм байна. Хараас тоглож байгаа баасан сүрэн нүүргүү хүү тавьсан. За өсвөрийн манай сайн тамирчд байна. За тэр тавьсан нүүргүү А3 хүү бол одоо ингээ яваад А2 А1 гэ бирс гарчих юм бол тэгээд бодны илүүгээр материалын давуугаар хямдхан хожил төрөх бах. За тэнд бол тэрэг рүү довтлсон, тэргээ зайлсан. За тэр хүү дэмжиж байгаа тэргийг хэдийгээр
шугнаас зайлуулсан ч гэсэн энэ хүүг бол одоо зогсооход их төвөгтэй байна. Тулгуур энэ өмнө нь бол ийм А2 дээр жишээлбэл тулгуур тавих хэрэгтэй. Тэр тулгуур тавих боломж чалга, ээлж чалга одоо шууд А2 дээр яваад очих бодвол байхгүй. За нөгөө талдаа энэ ноёнд нь сөрөг тоглолт хийхээр за морь D5 гэдэг Е7 дээр нэг шалж болно. Тэр бол ямар ч ашиггүй шаг байна. За тэгтээ зэрэг энэ ингээд дуусчих байгаа юм. Буугаад өгсөн баха тэр хүү бол ингээд бэрс гарчихна. За энэ бүтнээрээ харагдахгүй энд гарч ирж байгаа юм уу? За тэр Е5 дээр суусан морийг хөөгөө явуулчих. Е6 хөөж байгаа юм байна. Энэ ямар гараанаас үүссэн юм бол та. Шугам онгойц юм байна. Энийг бэрс Б2 дээр их за энд хүү идэж явж энэ А3 дээр хүү идсэн болтой урдаас нь дарахаар ингэсэн юм уу да. За боднуудыг харчи. Харам морь илүү юм байна. Номын Эрдэнэ Батулга хоёрын тоглолт явагдаж байгаа юм байна. За номын Эрдэнэ А5 дээр тэмээгээр дуугалсан ноёно G6 дэлхийн харна энд. За энэ бодвол энд тэмээ өгөөд энэ араас нь хүү D5 залгаад хоёр нүргүү хүү. За энэ Батулгын байрлал бол маш итгэхгүй байрлал байна. Одоо энэ гараа дуусаагүй байна. Ноён сэлгээгүй байна. А8-ын тэрэг ажилгүй. Энэ C8-ын тэмээ хөллөөгүй. Дээр нь одоо ямар ч нүүдэл байхгүй юм тэмээ байгаа. За ийм тэмээ үүсэх учраас энд А5 дээр тэмээгээ өгсөн юм байна номын Эрдэнэ. Тэгээд одоо ингээд харахад бол за Шатрын нэг ийм гайхамшигтай тал нь шүү дээ. Ингээд харахад бол бүтэн хоёр бод илүү. Тэгсэн мөртлөөсөө сэлгээгүй ноён. За тэгээд дээр нь ийм ажиллагаагүй ийм ажилгүй ийм хоёр бодорч яах вэ дээ. Нөгөө айхын бараа гэдэг л энэ. За Е3 руу энэ бол арга ятсан зүгээр л нэг тоглолт Е3 руу хүүдүүлсэн бэрсээрээ ийдсэн. За бэрс нь одоо нэг юм энэ тоглолтгүй газар байгаад байсан. C2 дээр одоо энэ бэрс жоохон тоглолтод орж магадгүй. За тэгвэл тэр хооронд энэ D6 D7 өдрийг тэгээ одоо яана. За ноён сэлгээ дийшгээ зүхтах гэхээр энэ ямар ч хамгаалт байхгүй урдаас. За тэр D6 түлхсэн. Энэ ер нь бол маданд ороход бол ойрхон байгаа ноён байна. За тэгтээ цаг ямар байгаа юм? Эн чинь довтлуулж байгаа учраас бол Батулгын цаг бол яваад 49 секунд. Энэ номын Эрдэнэ чинь цаг бол ерөөсөө 2 минут 20 секунд гэдэг чинь маш их цагтай. За тэгээ ганц боломж нь тэр. За тийшээ сэлгэж энэ А8-д бол тэгтээ тэнд бол за одоо ямар Е шугамн дээр тэргээ авчирч жагаад за морь алт. За нөгөө нэг ганц тоглогч ганц идэвхтэй тоглогч морио алдчихлаа. За одоо ингээд дахиад тэмээ илүүч гэсэн үндсэндээ энэ хоёр бод ажиллахгүй баг. За зүгээр хүүнүүдийн түүгээд идээд байна. Одоо бол энэ хоёр хүү бол ингээд шууд бэрс гарчнаа. Тэгээд бэрс гарахаасаа илүү энэ ингээд гаргахгүй ингээд зүгээр ингээд байгаад байгаа нь бүр хэцүү байна. За одоо дараагийн тоглолт ямар тоглоом байж болох. За нөгөө 7 дугаар шугам аав гэдэг дөрвөөр явуулчлаа. За одоо тэгээд энэ G2 дээр мад өрс, мадаа хамгааллаа. Энд бэрс гарлаа. Дэнэ. Тэгвэл тэгээ бүтэн тэрэг илүү болох юм. За нөгөө талаас дахиад энэ ноён бол маш муу байрлалтай байна. За шагалсан. Жидл орох юм бол 7 дугаар шугамар энэ хаахаас өөр арга. За 6 дугаар шугамн дээр дахиад шагалсан. За одоо ингээд солиод байвал тэгээд материалын даваагаар хожих юм аа. За номын Эрдэнэ хоцсон. За энэ дараагийн байрлал нь за нэг юм байрлал гараад ирлээ. За энэ одоо галлаанд хамгаалах. За морь F3
галланд хамгаалт байна. F5-тай ийм за галланд хамгаалтын үндсэн хувилбар явж байна. За Тэнгис мөнх гал хоёрын тоглолт Тэнгис цагаанаас тоглож байгаа юм байна. За энэ E5 дээр морь суусан. За ингээд энэ төвийн морь суулгаад авахтайгаа зэрэглээ санаачлахыг аваад эхэлж байгаа юм. За нөгөө айлд нь адилхан энэ E4 дээр энэ морь суулгана гэвэл F3-ыг хөөчих боломжтой. Энэ морь бол хөөгдөхгүй. Хөөх хүнүүд нь ингээд энэ D7-гийн хүү D6 гэж хөөх байсан D5 дээр ирсэн. Энэ хүү энэ F7 дээр үжиж F6 гэж хөөх хэвээр F5 дээр ирсэн. Одоо энэ морийг хөөх ямар ч арга байхгүй. Очоод бодоор солихтойгоо зэрэг дараагийнх нь энэ тэмээгээрээ ингээд тэгээ энэ дээр Е шуман дээр бол нүүргүү хүү тавьчих гэдэг. Ийм онцлогтой. За энэ бүр ингээ бүхэлжиж байгаа юм. За энэ А6 G5-аар төрж хөөхтэй зэрэг энэ G6 дээр ийм ац шахтай. Одоо энэ төвийн морины гайхамшиг энэ эргэн тойрны 8 буудалд ингээ довтолдог. Энэ адилхан төвийн морь суулгах гэсэн тэрийг нийтдсэн. За энэ F-ээр нэг шугам онгоогоод за энэ бол нэмэргүй шугам байна уу? Энэ F4 дээр байгаа тэмээ бол одоо маш бүх хаалт хийчихсэн F шугамар харын талаас бол довтлогоо хийх ямар ч боломж байхгүй. За дахиад ингээд цагааны моднууд бүгдээрээ хөллөд довтлоо тоглолтод идэвхтэй тоглолт явуулаад байхад энэ C8-ын тэмээ бол ямар ч ажилгүй сууж байгаа. За ингээд байрлалын үнэлгээг хийдэг нэг юм бол нэг бодны буруу байрлал гэдэг ойлголт энэ дээр явагдаж байна. Муу байрлал. C8-ын тэмээ бол муу байрлал. D7 дээр хөлөлж байгаа юм. Хөллөөд ч муу байрлалт. Мүд тоглолтод орохгүй. Ямар нэгэн тоглолт идэвхтэй үйл ажиллагаа явуулах одоохондоо бол тийм явуулах үйл ажиллагаа бол байхгүй. За энэ F3 гэдэг нь үүдэл энэ E4-ийн хүүрүү цохилт өгж байгаа юм байна. Энэ өөрөө ингээд одоо F шугамар энэ G5-аар задлах арга байхгүй. За ерөөсөө энэ E5-ын морины гайхамшиг. Энэ харын энэ хэдийгээр энэ хоёр тэмээтэй за хоёр тэмээний давууг андуурдаг шүү. Хоёр тэмээний хосолсон тоглолт давуу байдаг. Ихэнх тоглолт давуу байдаг. Энэ тохиолдолд бол ямар ч давуу байхгүй. Энэ хоёр тэмээнд бол за цагааны талыг бол давуу болгоод байгаа гол хүчин зүйл нь нөгөө хамгаалттай тулгууртай морь төвд суучихсан. Төвийн тулгууртай морь энэ олон өргөд дээр олон гараануудад олон дунд үеийн байралд бол ийм тоглолтын аргыг хэрэгэлдэг. Яг тэр стандартын аргуудын нэг нь энд одоо хэрэглэгдэж байна. За тэр Бирсбей 4 бол зүгээр арга барсан л нүүдэл байна да. За харын талын цаг одоо ингээд муу байралтай байсан учраас бол ингээд цагаа тоглолтын төлөвлөгөө олохгүй ингээд цаг нь яваад байна. За бирсээ сольсон. За харин одоо бол төгсөлт жоохон чөлөөтэй нүүдлүүд явагдана. За гэхдээ дахиад цагаан нь бол дав. Ягаад гэвэл одоо энэ ноён бол бүр төвийн хүчтэй ноён болж D4 дээр суух гэж байна. За тэр тэрэг орж ирээд нэмэргүй бах. Энэ G6 5-ын үн цагаан буудал дээр байж байгаа. Энэ тэмээгээр байнга тогтолно гэсэн үг. За нэг тэргээ соёлно гэдэг нь за хэрвээ би энд цагаанаас тоглож ирсэн бол солихгүй. Одоо бод солиг тэр. За ингээд тэргээ алдчихлаа. За энэ бол одоо маш хариуцлагагүй тоглолт хийлээ. Тэр нэг тэргээ солихоос эхлээд буруу нүүж эхэлсэн. Ингээд хар нь хожих боллоо. За энэ шатрын одоо тоглолтын энэ түргэн тоглолтын гол онцлог бол ингээд нэг нүүдлэр байрлал бол ингээд өөрчлөгдөд хожих байсан нь хожигдох болоод явцдаг гэж тэр байдал харагдчих байна. Нэг л хариуцлагагүй нүүдлээс болж хожигдол болж хуурдаг. Буруу төлөвлөгөө хийсэн. Тэр хоёр тэргийг бол солихгүй байсан. Тэндээс эхлээд алдаад эхэлсэн. За энэ дээр ийм төгсгөл гараад ирлээ. Намын эрдэнэ мөнх цулын тоглолт явагдаж байгаа юм бол аль мөнх цул нь юм бол даваа хүүгийн мөнх
бол номын эрдэнэ тэр байрлал чи алга болчихлоо шүү дээ. Бүр шал өөр байрлалууд гараад ирэх. За энэ Челябинскийн вариантын үндсэн хувилбар гараанаас эхлээд 10-аад нүүдэл явж байна. Ингээ F5 төлөвлөлтгээ. За тэмээ D3 үндсэн хувилбар явж байна. За C3 юм уу ноён сэлгээ версаж 5 гэдэргээд олон үндсэн хувилбарууд байдаг. Алийг нь сонгож байгаа юм бол цагаан C4 гэсэн байдаг бас. За мөнгөн туул цагаанаас тоглож байгаа юм байна. Бат болт хараас тоглож байгаа юм байна. За тэр B4 дээр зүгээр хүү алдчихлаа. Ингээд буцаагаад энэ B2-ын хүүг авах юм байна. Морио авахаар нь за тэгэхээр дахиад А5 руу хүү түлхээд юм уу B шугамар давхарлаад ер нь бол B2-ын хүүг бол алднаа. За тэгтээ тэрийг энэ B2 дээр идэж явахаар энэ C морь D5 гэдэргээд нүүдэл. Энэ одоо энэ F8-ын тэмээгээр B морь руу довтолж чинь энэ морийг заавал энд идүүлэх гэж байгаа юм байна. Гэхдээ тэгээд ингэж за энэ нэг ийм хараас бол арга ядсан арга хэрэгжилж явах шиг байна. Зөрүү үлийн тэмээтэй ороод одоо нэг төгсгөлд орох болов гэсэн. Тэгсэн нөгөө цагаанаас тоглож байгаа хүн нь мориороо иддэггүй юм байна. Сая мориор идээд зүгээр тэгээд сайхан төвд хүүнүүдтэй тоглолт хийвэл болох л байсан. Одоо бол мөнх зуулн давуулаа явчлаа. Ингээд хожлын нүүдлийг өнгөрөөх нэг хариуцлагагүй нүүдэл бол давууг дутуу болгочдөг. Мөнгөн туул сая айхтар том алдаа хийсэн. Батуулт юм уу? Энэ B4-ийн мороор D5 дээр идээд түрүүн тэгээ хүүний илүүгээр тэгэл явах байсан. Тэр зөрүү хөлийн тэмээтэй болох бол хамаагүй шүү дээ. Хүү илүү юм чинь материал тэгээд хоёр тийм нэг шугам дээр байгаа хоёр нүүргүй өвтэй айхтар давуу байдал харагдаж байна. Одоо бол батуулт нь давуу болчихлоо. Энэ ийм хоёр тийм. За энэ дээр яагаад давуу гэдэг юм? Энэ D4 дээр ийм айхтар ийм хар хөлийн тэмээ ингээд суудсан. Энэ тэмээг энэ араасаа ийм E5 өвгөр хамгаалтад. За энэ тэмээ чинь бол шүү дээ. Ямар аюул учруулж байгаа харъя. B2 A1 руу довтолж байгаа юм. За дахиад энэ F2 руу довтолж байгаа юм. За тийм довтлогоонууд үүсгэсэн юм төвийн тэмээ суулгацсан байна. Тэрүүгээр нь давуу гэдэг байгаа юм. За нөгөө тий. Одоо энэ цагаан хөлийн тэмээ бол солигдох бол явах вэ? Тэр бол нэг онц. Бас ч тийм биш юм биш шүү. Энэ морь чинь ингээд D5 дээр суучвал бас айхтар морь үүсэх талтай юм байна. Тийм учраас идэхгүй байгаа юм байна. Идэх юм бол хүүгээрээ идчихэд энэ D5 буудлыг нь E6-гийн хүүгээр хамгаалчих юм бол энд нөгөө төвийн морь үүсч сууж чадахгүй. За одоо хурж ирээ суух юм бол тэмээгээр идчихнэ. Энэ тэмээгээр идэхээр за тэгээд тийм тохиолдолд морь суугаад морийг энэ тэмээгээр D5 дээр идээд дахиад тэмээгээр суухтайгаа зэрэг адилхан төвийн ийм хамгаалалттай хоёр тэмээ үүсэж байгаа үз. Гэтэл ийм тохиолдолд андуурмаар сонин тохиолдол үүдийг тийм байл дээр. Ерөөсө бод дутуугаа ойлгочаарай. Төв хоёулаа хамгаалагдсан тэмээтэй байгаа мөртлөөс яагаад тэгж байгаа гэхээр энэ A2 G8 шугам бол ямар ч аш холбогдолгүй шугам. Гэтэл нөгөө энэ D4-ийн тэмээний довтолж байгаа F2 нь бол ноён руу нэмжийдэг нэг дээр нь мадтай байгаа юм. Тийм учраас энэ дээр сууж байгаа цагаан хөлийн тэмээ бол зүгээр л харахад ямар ч аймгүй сүнсгүй бод, ямар ч ажиллагаагүй, ямар ч үүрэггүй. За тийм учраас бол энэ сая энэ морио ингэж D5-аар солихгүй байсан юм а. Тэгсэн чинь хар нь бол бүр шал өөр тоглолтыг явуулчихлаа. Тэмээ H3-аар ороод энэ G2 дээр ийм мадны сэтгтэй байна. Энийгээр мадлах гээд F3 руу довтлоод F2 нь. Одоо би юу гэж хэлэх гэж байна вэхээр B4-ийн морь C4-ийн цагааны тэмээ хоёр бол одоо юу ч хийхгүй байна. Ажилгүй л болсон. Тэнд ямар ч ажил байхгүй. Гэтэл бол энэ харын хоёр тэмээ бол 100% ажиллаж байгаа. Хөлгийн хоёр жигүүрөө довтолж байгаа тэмээ. D4-ийн хар хөлийн тэмээ. За энэ H3-ын цагаан хөлийн тэмээ бол энд мадлах гэж байгаа. За энэ дээрээс бол ямар нэгэн комбинац үүсдэг.
Тэгээд гинтхэн мад бол. За энэ бол бараг G шугамар нь 3. Энэ G3 дээр за ийм хаалттай юм байна. За энэ харин жоохон буруу төлөвлөгөө хийгээд эхэллээ. Энэ G шугам бол онгоохгүй юм байна. За As5, As4-оор түлхэж чиж онгойлгох. За энэ морь D5 дээр суугаад бол яг вэ тэр нэг тийм зүгээр л нүүдэл. Ямар ч ач холбогдолгүй нүүдэл. Ямар ч хэрэг байхгүй. Тэрний оронд баг энэ хүүгийн нийтэд тэнд нүүргүү тавьж ирсэн. За энд ийм хамгаалтууд явагдаад байна. За цагийг харъя. Энэ цагаан чинь цаг нь харин яваад байгаа юм байна шүү. 40 хэдэн секунд болчихлоо. За энэ харын талын А6-ийнхаа үгийн 6 дугаар шугамаар хамгаалтсан байгаа юм байна шүү. За тэнд сольчлоо. За одоо 1-р шугамаар энэ ноён бол мадны сэтгэнд байгаа. Энэ C1 дээр очиж шагалхтал зүгээр мад болох. Хар дахиад санаачлаг авсан хэвээрээ л байна. За 2-р шугамн дээр юм уу энэ ард тал руу нэвтрэх хэрэгтэй. Тэгэх юм бол энд бол ерөөсөө зүгээр мад байгаад байна. За нөгөө нэг юм зүйтэй G шугам онгойлгох хэрэгтэй. За тэр харин мад довтолж исэн тэмээг чинь хөөгд зайлуулчлаа да. За тэгтэл ноён сулралтай. Одоо энэ As4 түлхээд энэ G3 руу довтлно. Тэгээ энэ G1 дээр хөндийн мадтай байгаа. За тэнд хүү идэж явна. За G3 руу довтлсон бэрс E1-ээр G3 хамгааллаа. За дахиад энэ нэг сонир байдал үүсчлээ. Зүгээр энэ As3 дээр нь түлхээд энэ ноёны нэг маданд нь хийгээ хайч. Тэрийг идэж явах юм дээ. Энэ ноёны баг тэр маданд нь хийгээд энэ дээр нь мадны сэтгтийг оргичих юм бол энэ E1-ийн бэрс зүгээр 1-р шугам дээр л байж явах хэвээр. Тэгээ бэрсийн уйчин гэсэн үг. Бэрсийн ерөөсө тоглолтгүй юм хамгаалагч болгоод орхичих байсан. Тэгэхдээ энэ айл нь бол энийг идсэнгүй. Идэх юм бол эндээс нь шалаад энэ дээр мад байсан юм биш үү? Бэрсээрээ идчихэд яагаад вэ? Бэрсээрээ идчихээр эндээс нь шалаад мад байсан юм бэ? Айхтар тийм довтлогон байсан юм байна. Тэгэхээр идэж болохгүй. Тэгэхээр идэхээр нь зүв байна. Би буруу харж ирсэн. За одоо энэ G1 дээр нь дахиад мадтай. За энэ тэмээ бол ингээ хүү болж хуурлаа. Ийм итгэхгүй. Одоо бол тэнд А4-гээд хүүгээ явж гин өөр ажил байхгүй болсон. Морь ажилгүй болсон, тэмээ ажилгүй болсон. Одоо ганц ажил тэр нүүргүй хүүгээ явахаас өөр юм байхгүй болсон байна. Одоо энэ дээр бол хар бол чөлөөтэй тоглоно. За тэр хүү бол яваад энэ А7 дээр ирэхээр нь огтур хамгаалт дээдрийн тэмээгээр идчихнэ гэдэг. Ингээд тэр хүнд нь хамгаалт бүр А6 дээр нь хамгаалт хийчихлээ. Цагаанаас тоглолт байхгүй. Нүүдэл байхгүй гэсэн үг. За одоо тэмээ А6-аар ирэх юм бол да. Эсвэл ийшэг As3 дээр нь тавьчих юм биш үү? Энд тавьчихтайгаа зэрэг бас ингээ идэх юм бол эндээ мадтай. G2 руу довтлно. Энэ дээр тавьчих байсан да сая. Одоо 2-р шугамаар хамгаалаад тэгэхээр нь идээд эндээс нь шагалчих юм уу. За тийм байс. За буцаа явуулчихлаа. As3 дээр нь тавьчихаар бэрсээрээ хамгаална шүү дээ. Тэгэхээр нь ингэж идээд нэг тийм тоглолт. За тэгж жагаад энд тавих гэж байгаа юм болоо да. Зүгээр сая шууд тавьчих л байсан. Яах ч. Ингээ идэх юм бол G1 дээр мадтай байсан. За одоо As3-аараа довтол. As3-аараа дахиад энэ 14 секундтэй байгаа юм байна. За хоёулаа 14 13 секундтэй. За энэ цагнаас бол за нөгөө тэмээ As3-аа тавилаа. За энэ бол сайн довтлогоо. За тэгэхээр нь идээд шаглаад нэг дэмий хүүгээ алдах юм бол за тэгээд за энэ бол одоо цугцуанг ноёнороо идчихдэг. За одоо тэгвэл тэмээгээ аваад одоо аашгуунаас довтлохоор яах гээд байгаа юм бэ гэдэг байна. 2-р шугамнаас нь 2-р шугамн дээр нь шалаад тэр нүгүүг нь идчихж байсан байж магадгүй. За нэг юм байдал байгаад идэх. 8-7 секундтай. Энэ бол цагны асуудал болоо өөрчлөө. Цаг унах гээд байна. 6-7 секундтэй яваад байна. За морь холхоод. Энэ бол нэг цагандаа авчигтаад ингээд морь 3 удаа нүүлээ тэмээ тэнцээ болох юм бол одоо. За тэнцээ болчихлоо. За энэ
За тэр А дээр А5 дээр нүүргүй хүүтэй. Франц хамгаалтнаас үүссэн юм болов. За нэг юм байрлал байна. Морь тэрэгний төгсгөл байна. За Ган Эрдэнэ, Номын Эрдэнэ хоёр. Номын Эрдэнийн хараас нүүргүй хүү тавьчихсан илүү байралтай байна. Номын Эрдэнэ байрал илүү. За дээр хэлсэн төгсгөлд бол хожил төрх харгын нэг нь алсын нүүргүй хүү. Алсын нүүргүй хүү гэдэг бол энэ захын шугам дээр байж байгаа хүүг хэлж байгаа юм. Энэ ноёноос хол байгаа учраас алсын гэж хэлээд байгаа. За тэр давхар хүү учраас нэгийг өгчлөө. Давхар хүү урагшаа явахгүй байсан, араас нь тэрэг тавиа явуулах гэхээр явахгүй байсан. Тийм учраас нэгийг өгсөн. За тэрнээс гадна энэ дээдрийн хүү сул байгаад байх. Дээдрийн хүүг ягаад идэх ёстой сул хүүг бол. Гэхдээ аадлага хамгаалж байгаад идэх байсан уу? Харин шууд идэх байсан. За дахиад ийм хамгаалагдсан нүүргүй хүүтэй 50 замаар хожие гэж бодож ах шиг энэ харын тал нь бол за одоо үндсэн зорилго бол энэ хөндийн маднасаа гарна энэ дээгийнхээ хөв. За нөгөө дүрмээр явж байна. Нүүргүй хүний ард нь тэргээ 50 гэдэг дүрмээр ард нь аваачаа тэргээ тавьчлаа. Энэ хүл явж бэрс гарах хэвээр. За энэ өөр нэг юм энэ Е5 хүрөө довтолж болох юм. За сольчлоо. За энэ илүү хөвтэй талд нь солих тусмаа сайн. За хамгаалсан. За дараас ашиглаад C3 морь руу довтолсон. Тэгэхээр морь аваад авчлаа. Ахаад морь руу энэ ардаа хөндийн маттай морь авч болохгүй байна. За эндээс нь хамгаалах уу эндээс нь энэ C8 дээр хамгаалттай татчлаа. За дээд дөрүүдээр морь суусан. За энэ моринуудын за энд ихтэй бас хожиход жоохон төвхтэй нэг ийм мадны сэтг харагч. Энэ морь F6 дээр тавьж байгаа 8 дугаар шугамар шалаад энэ морь тийм мад байдаг. За тэгээ мадлуулахгүйгээ хамгаалахаар 8 дугаар шугамаа хамгаалах юм бол тэрэг нь ажилгүй болчдөг. Тэгэхдээ энэ морь энэ F6 дээр ирэхэд бол харамсалтай нэлээ олон нүүдэл хэрэгтэй юм шиг байна. Энэ нь бол нүүж хагаад очих хэрэгтэй дээ. За цагаан бол ийм бодлого баримтлаад байна л дээ. Нүүргүй өгийн дээрээсээ явуулахгүй байж ивэл тэнцчнэ гэсэн тийм бодолтой байж ах шиг байна. За харын морь ингээд хөлийн захад энэ нэг итгэхгүй байгаад байгаа. Тэр морь итгэвчээд ирэх юм бол хүний илүүгээр бол хожих боломжтой. Өдөр мориод ажилуулах хэрэгтэй тий. Хэрвээ хожил төрий гэж байгаа бол за энэ цаг бол ягаачгүй байна. 1 минут 25 секунд 2 минут. Энэ дээр харын талаас за тэр морь манай өрөлж жагаад тэр морийг одоо энэ баг энэ тулгуур хийгээд байгаа морьтой сольчих хэрэгтэй шиг. Тэгэх юм бол за баг тэх гэж байгаа. Энэ F5 дээр ирж солихгүй явж байгаа шиг. За одоо энд ирэх юм бол бас ингээ идэхээр энэ F7 сул. Тэгээ C6 дээр нь тавьж болно ш. Дарах юм бол энэ дээр нь шалаад идчихнэ. C6-гаар нь сольчих нүүдэл байна. Хацтай байд. За 59 секунд. За энэ дээр за энд сул байгаа одоо ингэж идээд энэ бол их буруу нүүдэл хийж байна. Хүү давхарлаад одоо энэ хүү энэ бол тэмцээнийхээ байрал руу орчлоо. Ийм ганц хүний илүүгээр тэрэгний төгсгөлд хожиход бол маш хэцүү байдаг. За гэвч одоо нөгөө түргэн тоглолтын онцлогоо алдаанууд гардаг. Алдаанууд гардаг учраас за ингээ ноёнороо довтлоод энэ хүүнүүдийн идчих гэж байгаа юм байна л да. За тэгээд хоёр хүүтэй бас хожлол харагдах нь харагдчихлаа. За гэвч энэ цаг бол 30 хэдэн секунд болоо явчихлаа. За одоо бол ингээ ноёноор тийм ноён G4-өөс өөр нүүдэл байхгүй. За одоо баг энийг нийтлээд энэ хоёр хүүтэй үлдэж чадах юм уу юм уу? За энэ хэцүү төгсгөл байна. Тэнцээ маягийн төгсгөл байна. Гэхдээ харын цаг унж магадгүй 27 секунд байна. Цагны хүчин зүйл нөлөөлөх хүчин зүйл нь цаг болчихлоо. За энэ бол ноён бол бүр ингэж
зах руу шахагдаад явчлаа. Энэ бол хар хожихоос өнгөрлөө. За ингээд нөгөө махан тэмцээ гэдэг рүү. Энд бол ямар ч хожил байхгүй. Тэнцсэн байна. За хүүний төгсгөл. За энэ нүүргүү хүү харагдчих энд. Энэ нүүргүү хүү. Энэ сая одоо ингээд бас алсын нүүргүү хүү гаргачлаа. За энэ хар бол айх инхнэр айх хараас инхнэр энэ айхтар алсын нүүргүү хүү гаргачлаа. Бат сүрэн цагаанаас за энэ хоёр нүүргүү хүү тавьсан. За энэ хоёрын уралдаан болох юм байна л да. Шууд сая нэг ноён орчхоор шагтай байсан юм уу? За ингээ бирс гарцсан. За энэ бол хар нь хожноо. Хард бол хожих боломжгүй. Гэхдээ энэ бирс юуны төгсгөл бас их нарийн. За баахан шаг явагдана. За энэ Батсүрэн чинь ийм 28 секундтэй байгаа юм байна. Тэгэхээр бол цагны хүчин зүйлээр их нар нь хожих боломжтой ч юм уу. За бирсээ алдчихлаа. За ингэдгээ. Тэр ингээд Батсүрэн хожихоор болж байна. Бирсээ харлгүй алдчихлаа. За бирс сул тавьчихсан да. Ингээд давхар шалуулаад бирсээ алдчихсан. За ингээд өнөөдрийн өргөгийн тайлбар дуусч байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.